Сэргээн босголтын зээлийн банк хоорондын 17 сая еврогийн төвийн бүсийн цахилгаан дамжуулах түгээх сүлжээний үр ашийг дээшлүүлэх төслийн 3 дугаар үе шатны зээлийн болон төслийн хэлэлцээрийг Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны 2026 оны 4 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаан, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо болон төсвийн байнгын хорооны 2026 оны 4 дугаар сарын 15-ны өдрийн хамтарсан хуралдаанаар тус тус хэлэлцэж, хэлэлцэн дэмжиж, ерөнхий сайдын захирамжаар гарын үсэг зурах эрх олгосны дагуу зээлийн болон төслийн хэлэлцээрт 2026 оны 6 дугаар сарын 10-ны өдөр гарын үсэг зурсан. Энэхүү төслийн хүрээнд Сүхбаатар дүүргийн 1-р хороонд шинээр дэд станц цос хос цахилгаан дамжуулах кабель шугам барьж, одоо байгаа Туул дэд станцыг өргөтгөх ажлыг гүйцэтгэх бөгөөд ингэснээр хотын төвийн Сүхбаатар, Чингэлтэй, Баянгол, Хан-Уул, Баянзүрх дүүр зэрэг 5 дүүргийн 14 хорооны 1-р зэргийн хэрэглэгчд болох улсын 1-р төв эмнэлэг, 2-р төв эмнэлэг, өргөн амарч газар зэрэг нийт 11 мянган хэрэглэгчийн цахилгаан эрчим хүчний хангамжийн найдвартай ажиллагаа дээшилж, иргэн болон аж ахуйн нэгжүүдийг эрчим хүчээр тогтвортой хангах ач холбогдолтой юм аа. Олон улсын гэрээний тухай хуулийн 8-1-2 заасны дагуу тус хэлэлцээр нь улсын их хурлаар заавал соёрхон батлагдах олон улсын гэрээ тул төвийн бүсийн цахилгаан дамжуулах түгээх сүлжээний үр ашгийг дээшлүүлэх төслийн 3 дугаар үе шатны зээлийн болон төслийн хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.